За сайн байцгаана уу Big Big Family. Улаанбаатар хотоос хэдэн километрийн цаана байх тэрэлчтэй нэгэн сайхан амралтын газар ирээд бид нэр бас нэг энэ удаа бас гайхалтай хосуудыг ингээ багцлан оруулахад бэлэн болоод байна. За тэгээд ийм сайхан гайхалтай хосууд оролцож байгаа учраас бас хийж байгаа газар маань өөрөө бас яг энэ чиглэл рүүгээ үйл ажиллагаагаа явуулдаг газар байх хэрэгтэй гэдэг нэлээд судалсны үндсэн дээрээс ийм сайхан амралтын газрыг доолж ирээд эрхэм зочдтойгоо бидний намранга нэвтрүүлгээ хийж байна. За юу ч гэсэн эхлээд амралтын газар таалагдж байна уу гэх асуулт тий. Ямар санагдж байна? Оо янзын сайхан л шүү дээ. Оо надад л үнэхээр супер байна. Хүүхдүүдтэй ирсэн хэсгэн гол мартчихсан. Манай хүүхдүүд тийшээ гол яваад байгаа тоглоомлоо. Тэр энэ амралтын газар маань болохоор гэр бүлүүд зориулсан, чиглэгдсэн. А дээрэс нь хамгийн их таалагдсан юм болохоор алкохол хэрэглүүлдэг гэдэг нь маш их таалагдсан ийм сайхан амралтын газар нэгдсэн байдгийн байна. За өнөөдрийн дугаар бол их тусгай дугаар. Тэгээд тусгай дугаарыг тустай газар, за тэгээ тустай зочдтой хийхээр бид ингээ ирээд байна. Тэнд маань зочд маань ирсэн байгаа. Тэгэхээр одоо ийшээг дөрвөрөөг үлээж амнаа. Одоо ингээ коронавирусын холбоотойгоор халуун үзэл бүртгэлээ. Тэр бүлгийн үүдээрээ. Аа за хий. За. Пүү илэр чих үү дээ. Гэрүүлэр ороорой гинэ. За гэрүүлэрээ гинэ. За. О камер дээр энэ стог гоё харагдаж байна. Энэ нөгөө нэг тийш очоо амар гоё байна. Тэгээд энэ нөгөө энэ цагаан болохоор камерт амар гоё юм. Яг нөгөө журмын дагуу яг гоё. Манайх ер нь токтоо 460 айгуу сайн байх гэдэг. Одоо ирж байгаа юм шиг өстэй юм гэдэг. Сайн сануул. Тэр дөрөнд журмын хаа дагуу нөгөө хүмүүс аягүй амарлан тавин амарч явцдаг. Тийм тий нэрээ. Одоо амарх цагтаа нэгсэн даа. Тэгэл нэгцэн журмаар амарна. Ямар ч тийм дуу чимээ байхгүй. Ерөнхийдөө бол хотод стресс хэвчээсэн юм. Манад ирээд ихээс стресс. Амарх ингээ харагдах байтал амар гоё гэж байна. Камерт амар гоё. Янзын гоё харагдчихэ. За, миний хайр зочдтой сайхан. За танилцуулах гэж одоо илүү зөв илүү дээ те. Аа, урдгийн гаяад. Сайн дээр нэг чинь. Бүгдөрөл гоё өөрөөр үстгий танилцуулж л да тэхөө. За, тэгье. Хоёо цахаас ингээ өөрөөр үстгий гоё танилцуулж авчих те. За. Монгол улсын иргэн. Нэр Монгол улсын иргэн гэж танилцуулах чинь айгүй гоё юм би тээ. Мөнх хоёр. Бэки гэж найзууд маань дууддаг. Уг нь эдийн засгийн мэрэгчлээ гэхдээ дуучин. Монголын бас амьдралтаас салшгүй холбоотой ийм нэг залуу иргэн байна да. Алтан гоолтай байна. Манай гэр бүлийн хүн. Тий, за тэгээд би энэ хүний гэргийн бадам гэрлээ. Монгол улсын тэргүүн мэж топ модел. За манай Наранбаатарын гэр бүл. За. Наранбаатар гэдэг Монгол улсын иргэн. Тэгээд сэтгэл зүйч. Хоёр хүү, нэг охинтой. За тэгээд миний хажууд манай гэргий байна. Гэргүй адагтай. За. Гүн. Үгүй содон маань өргөө танилцуулж штэ. Нэр өлтсөн штэ. Үндсэн мэрэгчлэл менежментээр төгссөн. Одоо бол сонирхлоороо компьютерийн график дизайныг судалж байгаа. Ер нь бол яг бэлтгэл талаар байгаа илүү сонирхолтой. Бэлтгэлд ажиллаж байна. Аа за. Манай дөлгөнөгийн дуртай 365 өдөр тэр чихтэй хааж байгаа л номын коврыг зурсан штэ манай. Үгүй тийм үү. За зураад тахын. Манаас одоо даруйхаа бүх юу нэр одоо тэ нөгөө нэг хийц тал дээрээс бол манаас одоо ч супер штэ. Наранбагийн сайн гэсэн бүх номных нь хийцийг хариуддаг баг шүү. За тэгээ дээрээс нь Төвшин баярын гэр бүл байна. За тэгээ таа охин анзаарсан бол хувцсны код бол ирчүүдэн цинкэр байгаад эмгтэй ч юм байна. Бид нар бүр ингээд эндээ бүр спешиал болгож зориулж ингэж. Харин би өөрийгөө танилцуулаагүй шүү дээ. Яа би чинь хувцсыг юу хэлсэн тий. Бодлын утгаар ч дэлгөө. Яг нэр ахлаа. Өчигдөрөөс хойш тэгээд байгаа шүү дээ. Гэсэн бодлын хутгачих гадаа. Буруу юм дэр шүү дээ. Даалуун дэр шүү дээ. Яг сайхан омч руу бараа явж байгаа юм би л дунд нь ороод хутгаад. Бүр эвгүй болгоо шал яа өөрөө болох. Болом эдрээд Танаа ч энгийн га доор нь энэ. За тэгээд Big Big Family бол
хүүхдийн хүмүүжлийн талаар бид бол ярилцдаг. Энийн талаар бид бол ерөөхдөө энэ нэвтрүүлгийн гол зорилго бол энийн талаар хайж явна. Тэ. Өнөөдөр бид яг бүгд хүүхдтэй. Аа тэгээ хүүхдүүд маань болвол яг одоо зарим нь болоо шилжилтийн насан дээр ирж байна. За зарим нь болвол одоо ингээл бас нэра байна, тэ. Яг ингээд бид нар яг одоо яг яаж хүмүүжүүлэх ёстой юм гэдэг номч бидэнд алга өнөөдөр яг өнөөдөр 2020 он төрж байгаа хүүхдүүд шиг гэдэг юм уу энд өсөж байгаа хүүхдүүд гэсэн ном алга юм одоо янз бүрийн юм бол байхгүй. Тэгэхээр бидэрт ингээд туршлуудаа л гоё ярилцаад үзэж байгаа улсуудад бас нэг хуваалцъя гэж бодоод байна. Тий. Тэгэхээр энэ тал дээр одоо бүр хамгийн одоо энэ ёстой ёстой мдэггүй гэж яагаад хүүхдээсээ бид нар сурж авсан гэж мэдэж авсан гэдэг зүйлээс эхэлж ярил дээр авах гэж бодож байна. Та хоёр маань өмнө нь хүүхдээсээ одоо баг багтаа мэдэж аваагүй мөртлөө хүүхдээсээ юу сурж авба? Одоо ирээдүйд бид бас хүүхдүүд бидний хүмүүжүүлээд нь шүү дээ. Хамгийн нэгдүгээрд бол жишээ нь миний хувьд бол яг ингээл аав хүн эцэг хүн болох тэр мөчөөс эхлээд яг ингээд хүүхдээ өсөж тойрных одоо манай хүүхд чинь ингээд 7 настай 2 дугаар агаад орж байгаа гэдэг тий. Одоохоор ер нь бол аюу сурсан юм эргүүлээд хүүхдээсээ сурсан юм аюу. Тий. Аа жишээ нь хамгийн ойрын зүйл хэд бол том хүмүүсийн хандлага бол жишээ нь аюу бохирдсан байдсан байна л да. Одоо attitude хандлага байгаа шүү дээ. Аливаа юм дээр шийдвэр гаргах та ч юм уу үнтэй харилцах та эсвэл амьдралдаа хандж байгаа. Хур бодолтой л ханддаг. Аа хүүхдийн хандлага бол их цэврээр байдаг. Жишээ нь одоо хөлд орж байгаа хүүхд бол алхаж явж байгаа бүдэрч унаад уйсан ч гэсэн хэлээж аав ч юм уу тэнийг намайг төссөнгүү гэж хараадгүй шүү дээ тийм ч тийм өөрөө уйлж байгаа л энийгэл тэгэл мартаал унж босч усрал хөлтөрөө орд тий тэрийг бол харахаар яг бид нар ч гэсэн амьдрал дээр яг ингээд ерөнхийдөө бол мэдээж хөлөө олох гэдэг юм уу нийгэм дэслэг тодорхой байр сууриа олж амьдралаа тогтвортой болох гэдэг талаас хүн чинь ингээд алдаж байна бол янз бүрээр л явдаг шүү дээ тэр боломт ихтэй том хүний ялгаа нь бол дандаа алдах болгонд бусдад нөгөө бурууга ингэж нэлцааж бусдаас буруу гэрч хайж хин нэгэн тэр хүний тэр байгаа тав тухгүй ч юм уу асуудалтай байгаад буруутай гэж ханддаг бол хүүхэд эсэргээрээ өөрөөсөө тэрийг айгүй харчдаг яг бол хандлага нь өөрөө зүг байна. Тэгм шиг хинд ч тэгж нэг би одоо намайг энэ алхаж сургасангүй эсвэл ингэж сургасангүй гэж гомдлохгүйгээр байрлага инстинктээр орчдөг. Тэгээ тэр бол эргээд бид нар нөгөө мартцсан хэм үү те бид нар ч хүүхэд насандаа бас л яг л тийм л байсан баггүй. Тэрийг нөгөө томрохын хэрээр бас одоо санаа суугаад тэгээ мартцсан байгаа. А хоёрдугаарт бол зүгээр хамгийн гол хүүхдийн хүмүүжлэр боддог, битэри ярилцдаг бөгөөд яг өөрсдөө дээр хэрэгжүүлдэг юм. Хүүхдийг ингэж хүмүүжүүлэх гэж оролдох гэхээс ил өөрсдийнхөө зан суртахуун бие авч байгаа байдал тэгээ гэр бүл дотор харилцаж байгаа тэр харилцаа. Хүүхдийн хүүхдэгд ч яг л тойл байгаа тусгал. Тэгэл өөрийнхөө тойлын тусгал харж байгаа айлах тий. Тэгэхээр би чинь битэр одоо хоорондоо ямар харилцаагаар хоорондоо харилцах эсвэл гэр бүлдээ ямар уур амьсгалтай байх гаргаад хүүхдэд дагуулад явж байхдаа ямар уур амьсгалтай байх нь яг тэр хүүхдийн туслаа шууд хүлээж авдаг. Яг л хоногийн 24 цаг шиг бид нартай хамт байгаа. Яг л ингээд камер шиг бичиж байгаа шүү дээ. Жишээ нь одоо гарцаар гарах хэрэгтэй гэж хүүхдэд сургамжилдаг хэрнээ өөрөө гарахдаа яарад ингээд гарцгаасаа чирэг үүгдэв. Тэгэхээр энэ ч нөгөө хоёр юм зөрчиж байгаа. Эсвэл одоо хутлаа ярьж болохгүй гэж хэлсэн юм хүүхдээ гааж бол уцаар ингээд хутлаа ярьж байгаа юм тий одоо хүүхд чи мэдхээрээ яаж юм хэрэг ингээд болчтг юм байл ял болтгөл юм биш тэгэл ойлгочтдаг байхгүй тэгэхээр ерөөсөө хүүхдээг бол цэвэр бид нар өөрсдөө нөгөө үлгэрлэн дуурайлах гэх юм уу тий үлгэрлэл хэмээр л хүмүүжүүлдэг юм байна гэсэн ойлголт тэгэл аваа. За напагийн гэр бүлд манах уу тий хүүхдээс хамгийн ойр юу сурж мэдэж авба юу сурж байна юу яадаг аахгүй юу? Найс нартайгаа ингээд гадуур гарахаар одоо бики бид нар ингээд бүгд төр уулцахаар Монголын уулс төр нийгэм гэж амар том том юм ярина. Тэгээ гэртээ ороод ирэнгүүт хүүхдийн памперс солих, мойлох тэгээл дижис яжиг юм лөө ороод эхэлдэг шүү дээ. Тэгээ хилжээсэн аахгүй юу? Амар том туу олон улсын эдийн засгийн ярил гэрт ороод ирэнгүүт хүүхдийн памперс руу оноод хичээ надад том юм ярилтаа гэдэг. Манай их хэр хийжээс. Тэгээ маргаас цагаагаар ямар байх хэрэг хэм мэдлээс тэгээ дэлхий юм мэдгүй байж байгаа гэдэг. Тэр хошиг нь л зөв гол хэлэх гээд байгаа санаа. Би сая төвшөд өгөө яриа эхлүүлсэндээ санал нэг байна. Тэр юу гэхээр мэдээж номнууд бол гарсан. А гэхдээ орчин цагийн хүүхдүүдийн хүмүүжлэлтэй хамааралтай эдгээр шинэ бүтээлүүд гараагүй. Яагаад тэгэж хэлж болох вэ гэхээр өнгөрсөн үеүүдийн гарахад нэг генерашн одоо юу гэмтэ 11-с 19 жилийн хооронд нэг генерашн өнгөрч байгаа тийм. Тэгэхэд 16 оноос 2020 оны хооронд хоёр генерашн шинээр гарч ирж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чинь юуг илэрхийлж байна вэ гэхээр ерөн зүгээр
бүх насны эцэг эхчүүд одоо залуу гэр бүлүүд ч вэ эсвэл нас тогтсон хүмүүс ч вэ бид нар нийгмийн хөлөөнд зөвшөөрөх хэрэгтэй байна. Бид нар өөрсдөө асар их суралцах хэрэгтэй байна гэдэг нь одоо юу гэмтэй бодит үнэн. Энүүнийг үд сууж байгаа хүмүүс ч гэсэн за эднэр одоо бид нарт хүүхдээ хүмүүж л заана гэж юу байсан гэсэн хандлагатайгаар бол биш. А биднээс бас ямар нэгэн зүйлийг авах ёстой зүйлээ бол аваад те. А биднээс хаях ёстой зүйлээ бол хаяа сонсоосоо гэж хүсэж байгаа. Тэгэхээр манай гэр бүлийн хувьд болохоор яг хүүхд хүмүүжлийн талаас арга байлуудын дараа ярэ те. Саяны асуусан асуултад хамааралтай гэх юм бол надад ном нэгдүгээрх нь юу юм бэ? Хүүхдэд ингээд за аав нь тэгнэгээ хилцсэн юм хүүхд хэзээ ч мартдаггүй юм байна гэдэг одоо би өөрөө бүр яс маханда ингээд тултал илүү сайн ойлгож байна. Яг түв би өөртөө харьцуулаад сонхгүй би бол тэгээ санаад байдаггүй байсан. Одоо хоёр хүүхдэдээ юу гэж хэлнэ? Яг 4-5 хоногийн дараа аавата тэгж хилсэн шүү дээ гэх яг ингээд хэлэхэд яг ингээд өөрөө хэлэх үгүй болдог. Хадгалцсан байж л үү. Маш сайн сонддог юм байна. Тэгээ дараачих нь болохоор ингээм юм ярьж байхад би аахан за минийх аахан гэхээр одоо нэг ууралдаг юм. Үгүй та яг надлуу харж байгаа гэд ингээ ууралдаг болсон. Тэгээ би тийчээ сурсан юм ихээр нөгөө өөрөө байнга ярьдаг. Хуваагдлгүй анхаарал боё хүүхдээ хүсээд байгаа зүйл ээж аавсаа хуваагдлгүй анхаарлыг өсөж байгаа. Тэгээ хүүхдээ цаг гаргана гэдэг бол хүүхдүүдээ тэнцээ тоглууллаад энэ гар утсаар оролдох бол биш юм байна гэдгийг юу гэмтэй яг өөрийнхөө бодит амьдрал дээр бас сүүлийн 2 хоног илүү их ойлгож авчих. Тэгэд ер нь бол 2 хүүхэдтэй байх, 3 хүүхэдтэй байх ялгаагүй гэж хүмүүс яриад байдаг гэсэн амар ялгаатай юм байна. Тэг. Бич тооны хувьд гэсэн ялгаатай шүү. Тооны өөр юм байна шүү. 3 нарын их юм байсан байх шүү. Таир мэн. А за мэдээж дагнаагаас болоод бас айгүй их юм мэдэж авч ийн л та тий. Битэр чи яг үндэ ингээ айгүй юу төсөөрцөн байгаад байгаа байхгүй нэрээ ингэдэг билүү тэгдэг билүү тий. Одоо тэгээ яах ёстой вүлээ? Одоо энэ дээр нь одоо яг юун дээр анхаарах ёстой вүлээ? Хамгийн их юм мэдэж авч байгаа мөнхөс төр байна тий. Одоо мөнхөс мэн яг өсвөр насн дээр ирж байна. Тэгэд эн чин нөгөө мэдрэе үе өсвөр нас чинь бүр шал өөр үе байсан байхгүй тий. Нөгөө мот тоглолтой нөгөө л тий. Ингээд ямарч тийм байх. Мөнхөшө өсвөр насан дээр би яг өөрийнхөө өсвөр насан дээр байдаг шигээ одоо тэрнтэй харьцах юм бол зөрөө гараад байгаа. Үзэл бодлын хандлагын зөрөө гарч ирээд тэр энийг мэдчихэж байгаа учраас одоо айл болох л яг энэ өсвөр насан дээр хит болж байгаа дуугийн сонсдог ч юм уу тий. Тэр нөгөөний юм уу гин хамтдаа байж тэрнтэй адилхан сэтгэжээж тэр хүүхдэд би одоо яг харьцахгүй болвол а яг өөрийнхөө нөгөө мортал тоглодөг байсан, сега тоглодөг байсан үеиг шиг а чи өсвөр насндаа би ээмэл байсан юм чинь гэнгээ ингээ харьцах юм бол эн чинь нөгөө ингээл зөрчилдөө үсэл улам холдох юм л нэр юм шиг тэгж ойлгохсон. Тийм шүү дээ. Одоо нөгөө өсвөр насны хүүхдүүд одоо миний хувьд бол бас баг 11 жил өсвөр насны хүүхдүүдтэй яг ингээд ажиллаж байгаа байхгүй юу? Тэнгүүд чинь мэдрэгддэг юм нь ингээд угаасаа үе хоорондын ялгаа гэдэг чинь үе болгонд байдаг юм, цаг үе болгонд байдаг зүйл. Тэгээ энэ зүйлийг мадад чинь би манай ээж авч гэдэг юм ингээд хүлэн зөвшөөрөхгүйгээс болоод тухайн хүүхдтэй үл ойлголцол үсээд одоо жишээ нь бид нар бол Y generation буюу одоо millennial үеийн хүмүүс байлаа гэхэд бидний дараагийн үе хаач нэ одоо Z generation гэдэг одоо яг мөнхөш бол тэр үеийн хүүхд болж таарч шүү дээ. Тэнгүүд чинь энэ мэдчилсэн хүүхдүүд ингээд хоорондоо үзэл бодол бөгөөд үнэт зүйлээ аягүй том ялгаатай. Тэгээ нөө аягүй том ялгаа юм бид нар хоорондоо хүлэн зөвшөөрч нөгөө нэрээ энэ хүүхдүүд чинь арай өөр зүйл бодод сэтгэж хүсэж мөрөөддөг шүү гэж үнэт зүйлээр нь бид нар ялахгүй болохоор өөрийнхөө бодлыг тулгаад байдаг тал аягүй их асуудал байдаг юм санагддаг. Тэгээд манай хамт олонгийн зүгээс бол ингээд яг нөгөө хүүхдгийг өөрчлөхийн тулд нөгөө яг адилхан юм ин хийж үзэх яг төвшөө хэлснээр те нөгөө дуу сонсог дууг нь нүртэл үзээ сонсож үзээ сонсох хэрэгтэй болж байгаа байхгүй те. Тэгээ би бол одоо юу гэдэг орчин үеийн бүх хамтлагууд ингэ мэддэг болж байгаа хгүй. Шинэ жилээр ядчихлаа хүүхдүүдэд баярлуулахын тулд нөгөө сонсдог хөгжим дуу тэр хүмүүсийн авчирна шүү дээ. Тэгээ өөрөө ярьдаг учраас ингээл эргэл тэдэнс яг аягүй их мэдээлэлтэй болоод дуулангууд нэрээч гоё ч юм уу гэж ахиа сонсоол те. Тэнгүүд чи ингээд нөгөө ялгааг хүлэн зөвшөөрөх гэдэг чинь өөрөө айгу ухамсарт үйлдэл юм шиг санагдаж байна. Тэгэхээр бидний насны хүмүүс ялангуяа энэ нөгөө X, Z гэсэн хоёр генерашныг холбож өгдөг гол төлөөлөгч нь Y уу бидний үеийнхэн. Тэгэхээр бид нар нөгөө өвөө эмээ рүү нь ч юм уу тий айгу зөв холбож тоглолт хийж тэр хүүхдүүдийг бас зөв илэрхийлэх боломж олгодог. Яг бидний үеч айгу чухал юм байлээ шүү дээ. Айгу чухал байхгүй юу? Одоо эдний чинь нөгөө нэг энэ үе хоорондын гүүр нь бид нар болох уу? Аль эсвэл одоо ингээд бүр хол салах уу гэдэг чинь бидний үеийн хэрэг шийдэж байгаа юм байна. Тийм байхгүй бид нар бас. Тийм байна. Үе хооронд ялгаатай байдал гэдэг чинь олон юм дээр л гарч байгаа юм байна л дээ. Одоо ядчил технологиг хэрхэн ашиглаж хэрэглэх талаас эхлээл одоогийн хүүхдүүд ч юм уу шал өөрөөр сэтгэхүүн өөрөөр техник сэтгэлгээ гэдэг талаас л чинь шал өөрөөр болж байгаа юм байна тийм. А тэгэхээр манайхан бол бүгдөө одоо яг хөгжиж байгаа технологийн одоо энэ хөгжилтэй яг энэ хөгжөлтэй
одоо салгалгүйгээр одоогийнхтай одоо ингээд холбож хүмүүж өгөө гэдгийг дэмжиж байгаа гэсэн үг шүү дээ. Сонсох хөстэй хүүхдэг чинь бид нар нөгөө хүүхдгээд ярьж байгааг нь сонсдгоо ч юм уу, эсвэл хойш нь тавьдаг ч юм уу, төвөгшөөдөг ч юм уу, иймэрхүү юм аяих гардаг санагддаг. Тэгэд тэгэхгүйгээр хүүхдгийг чинь сонсох нь одоо яг Z үеийнхний гол хүсдэг зүйл болвол зөв миний анзаарснаар ингээд бас аягүй олон жил судалж байгаа учраас ерөөсөө анзаарсан зүйл нь маш их ярилцахыг хүсдэг, өөрийгөө сонсоочаа гэдэг юмыг хүсдэг. Тэгээ өөрийг нь сонсоод эхлэхээр нөгөө юмаа ярьж эхэлнэ. Хүн нөгөө сэтгэлээ уудлахын тулд нөгөө хүн сонсож ийж уудлах учраас бид нар тэрийг нь олгож өгөхгүй ингээд өөртөөхөө дайраад байдаг байхгүй юу? Өөртөө ярьстай би багтаа юм байсан гэдэг ч юм уу. Тэгээ одоо жишээ манай аав ээж нар бол би юм байсан, миний үед юм байгаагүй, чиний үед яхаараа өөр байхстай юм гэдэг юм. Эсвэл ингээд өөр багын дандаа сүргээр хардаг ч юм уу. Тэгэхээр чинь үнэт зүйл айгүй олон зүйл, олон үнэт зүйлийн ялгаа гарч байгаа. Тэрийг нь бид нар хүлэн зөвшөөрч ойлгож сонсож бас ингээд уусаж ухамсартай хандах хэрэгтэй л гэж би юу бол. Нүүдлээсээ нөгөө Альберт Эйнштейний бас ингэ хэлсүүгээд тааштай. Техник технологи хэдий чинь урд тастаа өндөр хөгжин. Өдөр чинь хүмүүс хоорондын амьд харилцаа улам бүр устд үгүй болсоор байгаа юм нэг хилцэн үгүй аахгүй. Тэгмэд одоо бид нар багдгүй тэрний яг эхлэл үе дээр нь явж байгаа. Жишээ нь гэрт ингээд яваад орохоор ингээд тус тустай ухаалаг ууц. Тэгэл компьютер зурагт гэл ингээд бидрийг сатааруулж ерхэд хоорондын дээр амьд харилцааг ямар нэгэн хэлбэрээр юм шилэн хананы цаана оруулах юм бол одоо маш их болчиход шүү дээ. Анхаарлыг маань татах, сарниулах гэх юм уу те. А тэрийг хэрэг зур осолдохгүй гэрте орохоор нэг нэгэ байгыг бүртгэж байгаа боловч яг харилцаа талаасаа болохоор нөгөө амьд харилцааг нэг ширээний ард суугаад хоол идэх, тэр ширээний ард суугаад хоорондоо юм ярилцах. Магадгүй одоо жишээ нь бидний ээж аав эми үеийн үед бол юм юм их төлхөө байсан. Амьд харилцаа нь илүү байсан бол одоо нөгөө дижитал эрийн үеийн сул тал нь өөрөө. Нөгөө амьд харилцаа маань уул ингээд холдоод байгаа байхгүй тий. Тэгэхээр энэ чинь эргээд нөгөө хүмүүжил талаасаа бодохоор нөгөө хүүхдээ өсөж хөгжиж байгаа орчинд энэ бас айгүй нөлөөтэй болчихж байна. Тэр хүүхд зөвхөн дотгошоогоо болох. А хэрэгтэй мэдээлэл Google, YouTube одоо өөр юу байдаг юм гэж зүгээр арчдаг зихээсээ биш тий. А гэтэл бас тэр нэг нэг амьд онлайн болоод бодит амьдралын ялгаа тэр зааг тэр юмнуудыг чинь тэр мэдрэмжийг яг нэг амьд харилцаа гэдгээр бас айгүй олж авах хэрэгцээ шаардлага байна уу да гэж хараад байгаа. Тий. Төлхөнөө сая ярьсан шүү дээ. Энэ зүгээр цахим ертөндтэй эсвэл технологитой холбоож хүүхдээ хүмүүжүүлэх үү гэдэг тий. Яг уу зүгээр миний өнцгөөс харж байгаа өнцөг эхнэр битэр юун дээр санал нээлттэй гэхээр юу вэ? Эхлээ суур хүмүүжлийг нь өөртөө олгоё. Аа тэгэхгүй одоо югдэмтэй 3 4 наснаас нь авахлал байнг одоо захим утас одоо югдэмтэй технологиор олгох юм бол бидний олгох ёстой суур хүмүүжлийг бид нар биш өөр хүмүүс олох гээд байгаа юм болоо гэсэн айцтай байгаа учраас одоо жишээлбэл манай хоёр хүүхэд юу штэ одоо гар утасны хэрэглээ таблетны хэрэглээг ер нь бол сайн мэдхгүй. Тэр битээр хэрэглэдэггүй, хэрэглүүлдэггүй. Мэдүрх нь хараанд нь муу, тий? Дөнгөж одоо бэлтгэл ангид орж байгаа хүүхдүүд самбар ингээл харахад хараа муу гэх тэр үед мэдчих жах жишээ нэ, тий? Тийм учраас яг хөө зүгээр эрүүл мэндийн талаасаа гэхээс илүү тэр хүмүүжил талаасаа суур хүмүүжлийг эхлээд өөрсдөө олгоё гэсэн иймэрхүү зорилготойгоор юу гэмтэй. Энэ хэрэглээс манайх бол татгалцсан. А одоо аль хэдийнэ югдэмтэй одоо том хүмүүс маань одоо ингээд 7 хурч ин тэ одооноос ингээд бид тээр хоорондоо ярьцаа. За одоо таблетийг нь юу вэ? Цагийн хязгаартаа. Цагийн хязгаартаагаар авч өгөөд таблетийг цагийн хязгаартаа хэрэглүүлж эхлэе гэсэн нэг ийм зарчим л орж байгаа. Тэгэхээр нэг л юм байгаа юм л та. Хүмүүжлийг яг бие олоход байна уу? Эсвэл үдшиг гарч юм олоход байна уу? Тэр их чухал юм болов уу? Бас дээрээс нь нэг нэмэл зүгээр яг намайг сая ярьж хахад нэг бодож ирсэн чухал санаа нь ер нь эцэг эхчүүд бол ингээд хүүхдүүдээ ялангуяа ингээд бага насаас нь эхлээд нэг юм одоо дүнгийн төлөө уралдаан ч юм уу тэ одоо бидний үед бол бас айгүйх байсан шүү дээ яг нэр нь ярьж шүү дээ нүүгэл гэдэг ингээд ээж амар чи онцон сурахгүй бол хөрмөн чи амьдралаа авч явж чадахгүй гэхэл яг мэдээж ээж аав хизээч хүүхдээ муу юм бодож хэлэхгүй гэхдээ одоо ингээд нөгөө энэ дайрчлын эрин үед ингээд илүү нөх хүн судлал талаасаач гэдэг юм бодоод аваад үзэхээр тэр чинь бас нөгөөдлөөсөө юу гэдгийг тухайн хуу хүн гэдэг юм айгүйх гээгдүүлэх чаглал руу юм хэлж байгаа. Яг хуу хүний өөрийнх нь субъектив сонирхол хүсэл ирмэлцэл шийдвэр гэдэг юм гүндтгэж үзэх буюу өөрөөр тэр хүүхдүүдийг ирээдүйд хэн байх юу болохыг нь өөрөөр нь тэр сонирхлыг нь одоо чиглүүлж барьж хандах зүгийн тэрийг нь чиглүүлж өгнө гэдэг чинь чухал юм шиг надад санагдаад байна. Тэгэхгүй бол бид нэг л чи заавал онцгой сурах хэрэгтэй гэж ачаал нэг юм нэг өндөр юмдэр авч тавьчихдаг тий. Тэгээ нөгөөдгөнд хөрөх хүрэж чадаагүйгээсээ болж нөгөө хүүхд шаналлах стресстэх тэгээл одоо юу гэдэг нь тий. Өөрөө бид нэг тийм хиймэл өөрөөрөө байж чадахгүй
нэгтэн дүр эсгэсэн өнрөө яваалаад байгаа байхгүй юу. Тэгээ бас тийм юм бол байж болохгүй мэн гэдгийг аягүй саалгаад байгаа. Юу нь бол хожмоо тэр чинь бас ингээ аягүй хор уршигтай юмнууд нь гэсэн. Манай наба бол сэтгэл судлалын талаас нь тайлбарлах байх та ингээд хүүхд байхасаа юу гэдгийг өөрөө байж чадахгүй байсаар гоо томроод ирсэн хойно тэр нь ингээд одоо жоохон буруу зүргээр илэрч гардаг юм уу янз бүрийн сүү болоод одоо сүултөө бүр их тийм хүн төвшөнд гарч ирдэг тийм сонин сонин юм байдаг шүү дээ. Өнөртэй түүхүүд бас их байна. Тэгэхээр ер нь бол эцэг эхчүүд бид нар бол хүүхдүүдээ ямар нэгэн тэмцээн уралдаанд амьдрал гэдэг чинь тэр чигтээ тэмцээн уралдаан гэсэн биш шүү дээ. Хамгийн гол нь тэнд хүн байж сурах, нийгмийн харилцаанд зөв оролцох, тэгээ өөрөөрөө байж сурах. Хамгийн чухал юм өөрөөр байх. Өөрөөр байх гэдгийг юм хэлж байгаа. Одоо яг манай ээж бидний битэри одоо жоохон санал зөрүүлдэг манай хүүхдтер юм яг юм багхгүй. Нөгөө хүүхд сурахад заавал онцлох хэрэгтэй. Би болохоор үгүй гэдэг өгөхгүй. Тэр болохоор яг нөгөө талд нь гэ яг хоо яг өөрөө хүсвэл энийг ойлгож л байвал тэр дүнэнтэй гэдэг нь ойлгож үлдээд дүү мэдэн. Тэгээ аль хэсэг нь авч үлдэхээ анам өөрөө мэдгээ гэд ингээд нөвтөр болохоор ингээд өөрт нь ингээд нөгөөдөгтэй шийдвэр нь өөрт нь өгөөд үлдээ чинь. Тэнгүүд нөгөө X үеийнхэн ч юм бол арай өөр хандлагаар буюу одоо нөгөө өөрийнх нь үед угаасаа тийм байхгүй л болохгүй байсан тийм. Чи бас нөгөө үе хооронд ялгаатай байдал гарч байгаа юм л да. Нөгөөд нь үе хоорондын хандлагын зөрүүл аюулгүй амьдрал зөрчил үүсгээд байгаа юм л да. Ойлголтын зөрүүнүүд яг их явж байгаа юм. Яг үүндээ ингээд гэр бүлүүдийн дотор ч гэсэн үе хооронд ялгаатай байдал байгаа шүү. Одоо манай аав ээж тэгэл эмээ өвөө тэгэл бидний үе бидний дүүнэр тэгснэ хүүхэд гэдэг юм чинь ингээд дандаа нэг юм 10 20 жилийн 30 жилийн ингээд зөрүүтэй үе хоорондын ялгаанууд байж байгаа шүү. Тэгэхээр тэнд үүсэж байгаа их комплексуд бол одоо юу конфликт нөө зөрчилтөнүүд нь бол юу байдг вэ гэхээр дандаа л ялгаатай байдлуудыг ойлгоогүйгээсээ хүлэмшрүүгээсээ болж л одоо жишээ тий залуучууд нь бол та одоо үе өнгөрөөчөө юу яриад байгаа ингээд жахад нөгөөтгэн чүү яриад байгаа би наад насаас нь дайраад ирсэн гэл ингээд хоёр талдаа ингээд барьдаг. Аль алийнх нь л үгэн зөв. Гэхдээ тэр дунд нэг юм орхигдоод байгаа ойлголцлын тэр зүрүүг мэдэрчих юм бол энэ юм их аажимдаа их энгийн болчмоор л чинь санагдаад. Юу хоорондоо ойлголцтал дээр амарч юм тий. Баян ажиллахаар айгүй их нөгөө юу яадаг болчтой биш нөгөө судалгаа их юм уу? Одоо бодит нөгөө практикийн судалгаа аюух явуулдаг юм байна л да. Одоо нөгөө тийм насны хүмүүстэй ажиллаал ингээд ахаарчаа. Тэгээ нэг дээр нэхэд өөрсдөө эцэг их болчоор мэдээж үүрэг хариуцлага ухамсар илүү тэлч нэмэгдэн тий. Тэгэхээр тэгэл яг хөө бидний хувьд бол залуу эцэг эхчүүд ч гэсэн бас мэдээж одоо нөгөө мэдэрч ойлгож байгаа зүйлүүд маань бас бусдад хэрэгтэй болж магадгүй үдсэж байгаа өх юм болгон бас авахын аваад гэх юм гээд тий өөрийнхөө хандах хэрэгтэй гол нь бид нар хин нэгэнд ямар нэгэн зүйлийг үзэл бодлыг тулгах гэгээгүй өөрсдөө хаан үзэж туулж мэдэрж байгаа зүйлүүдэд хуваалцаж байгаа учраас. Чиний big big family дээр чинь эхлээд на зураг авалтанд явдаг байсан. Тэгээ одоо өргөжлүүлээ явдаг бол. За. Тэр бондоро. За тийм үү. За тэгээд амралтын газрын дүрм гэж байгаа. 23 цаг манай амралт нар гэр гэрлээ ороод чимээш бүгд гэрлээ амралтсан байх хэвээр. Айлхны эрхлийг хориглоно. Тийм байна. Түү яа. За тэгээд энэ хилээс манайхаа дүүтэн хүүхдүүд юм зөөж тийм. Тэрнтэй хамтраад
гэр бүлийн хөгжөөнд хөтөлбөр гэж явуулж байгаа. Гэр бүлээр оролцох боломжтой хөтөлбөр гэсэн үг байхгүй юу? За, гэр бүл гэр бүлийн энэ хөтөлбөр. Оо за. Энэ болохоор хөтөлбөр байгаа байхгүй юу? Цагийн хуваарь даваа байгаа. За, хэрэгсэн багш нар хаана урал нэг талаан мөрөнд бас байна. Энэ хоцгийг өгж байгаа шалтгаан нь болохоор хөтөлбөр оролцсны дараа за, энэ дээр ингээд хоцон дээр тамга дарааж байгаа. Хүүхдүүд нь оролцсон тохиолдолд эхнийх дээр нь тамга дараад гэр бүлээр оролцсон тохиолдолд хоёр дахь дээр нь тамга дарана. Тийм. За, эргэл харч. Тэнгүүд нэг оноо байгаа. Хүүхдүүд нь оролцсон тохиолдолд нэг оноо, гэр бүлээр оролцвол хоёр оноо. За, ингээд дараагийнх нь тохиолдолд ингээд оноо төлөөлөөд их оноо төлөөлөх нь хөнгөт төлөөлөх идэх боломжтой байхгүй юу? Аа, тэгээд гэр бүлээр оролцох юм байна. Тэгээд энэ дээр хүүхдүүд доо аматай юу? Аа. Манайх гурав байна. Яа юм. Ингээ хоёр хүний орцтой тий. Ямар гоё шиг тий. Энэ нөгөө хажууд энэ нойр. Энэ шиг шууд гарна шүү дээ. Ийш энэ. Үлгэр одоо шилээ авчтай. Энэ надад энэ нойр энэ үлгэр хоёр их таалагдлаа тий. Ингээд нойр тий. Оо юу гоё юм. Тэгээ ингээд ингээд өөрт. Оо. Ингээд шийдсэн байх. Тэ энэ хийсэн ах нь энэ байгаа өөр. Одоо утгатай танилцвал. Оо тийм үү. Тий. Ямар гоё дуртай орчин бай тийм ямар гоё шийдсэн тийм дизайны талаараа дүүн гаргасан гэсэн яг нүг би яг ингэж хийж болцсон юм аа тийм тийм дийш гэнэ одоо энд амар том терас хийх юм гэсэн тийм яг тийм бодож байсан За тэгээд нэг хүмүүс танаар халуун байх уу гэж асуугаад байж тийм тэр болохоор ингэ цохныхоо олон цох хийгээд гарын хурцлаар ингэ эко байдлаар шийдсэн байгаа. Кондисон шаардлагагүйгээр одоо ингэ бүх цох ингэ халуун болгоод 1 минут басны дараа бол яг хэвийн гоц хэлхтээ болоод хоёулчих нь гэсэн. Зарим нь доор өдрийг тамил шүү дээ. Зарим доор цох тамил шүү дээ. Йоо юу гоё юм бэ? Зүгээр энэ бол яг үнэн гоё юм байна. Үнэн юм байна тий. Би зүгээр ингэж бодож байсан өчигдөр яг уу энэ зунжингаа ажилласан. Өчигдөр хоёр хүүтэйгээ энэ ч сайхан байла. Хамгийн гол нь орой унтахад бид гурав тэврэлдээ дунц. Дунд хүү маань голд цаана манай том хүү гурван биенээ тэврээ дундахгүй юу. Тэгсэн чинь яг уу зүгээр яг ингээ хамтдаа орон дотроо тэврэлдээд ингээ унтахаар хүн айгүй гоё мэдрэмжийг автай байна. Тэ? Юу гэмтэй. За энэ за хүүхдүүдтэй ха ирээдүйн талаар ч гэдэг юм уу одоо энэ хэдийн төлөө би юу хийх ёстой ч үлээ ч гэдэг юм уу тийм сайхан мэдрэмжүүд айгүй их сайхан авлаа. Гол хэлэх гээд байгаасна бид нэр хүүхдтэйгээ хүмүүжүүлэх гэдэг мэдээж чухал аа гэхдээ бас хүүхдтэй гоё юм гоё чанарлаг цагарах ямар чухал юм бэ гэдэг дахин дахин л зүгээр бодчихл хуваарлалгүй гоё чанарлаг тэгээд ялангуяа одоо ингээл хүн чинь ингээл өг тэмтэ амьдрал одоо нэг өрөө байранд байх нөгөө хоёр өрөө байранд байх хуурч ингээл Монгол герт байх тэ халуун бол яр байх нэг өөр манай герт бол хүүхдүүд маань өөрсдөө хорон дээр унт чинь сая би энэ чинь ингээл хоёр хүүхдээ тэрвэлдээ тунтаад ямар гоё сайхан тэр ойрын хитэн нэг ингэж хамт унтаагүй ойрын за бүр хитэн сар ингэж унтаагүй тэгэл ажил ажил гээл явчихдаг тэг энэ чинь сүүл нь гарах байх тэ тэнд байгаа энэ маш том тоглоомын төв хүүхдүүдээ тоглож байгааг харах өөр хүүхдүүдээ тоглож байгааг харах би тэнцээс зүгээр юу болж харсан мэхрээ миний хүүхдүүд бусдтай те тоглохдоо юун дээр алдчих юун дээр онж ийн вэ гэдэг бас ингээ хараад за би өөрөө хүмүүжлэх юм дээр анхаарах хэстэн бэ гэдэг бас ингээ харцах тэр өнцөг хүнд бас айгүй хэрэгтэй байна өөрөөр хэлбэл манай салбартлах нэг blind side гэж хэлдэг байхгүй юу энэ юу хэлдэг вэ гэхээр ингээд машин барай явж хахад яг машины хоёр бөөрөнд байгаа машин хажуугийн тойлонд харагддаггүй штэ мэдэн те ийм учраас нөгөө нэмэлт тойл тавьж өгдөг тэгээд энэ өөрөөр хэлбэл бид нар асар их завгүй амьдрал дунд хамгийн үн сэнтэй зүйлээ харахгүй яваад байгаа юм байна гэдгийг би өөрөө ч гэсэн өөрөө хамдал дээр ингээд өөрөө хам blind side те өчтөр ингээд олж харах шиг тийм сайхан цаг байна. Тэгэхээр ерөнхийдөө бол яг ингээд гэр бүлээрээ гарна гэдэг сайхан. Нэгдүгээр нь хоёрдугаар нь бас гэр бүлийн хүрээл гэдэг ямар чухал юм бэ? Тэ? Одоо энд ирээд амарч явах надад нэг сайхан таарсан. Энд чээ миний хүүхдүүд нэг согтуу болчих юм харсангу. Ойролцоо тамигттай явж байгаа хүн харсангу. Гэр бүлээрээ сайхан уур амьсгалтай. Би хүүхдүүдээ гадаа тоглуулахад санаа зовсангу. Энд чээ олон сайхан зүйлс энд чээ. Тэгээ бас гоё ингээд найс нөхдөд. Найс нөхдүүдийн зарим ингээд хүмүүст ингээд явахаар бүгдөө мэдэн штэ тэ. Ингээд уугаал, хорлол, чарлал. Би л хүүхдүүдтэй тийм харуулах тийм дуртай бол биш. Тэ. Одоо юу гэмдэй суур хүмүүжил бий болж байгаа тэр цаг хугацаанд. За тэгэд өсвөр насны хүүхдүүдийн хувьд дээр бол мэдчихэж байгаа штэ.
ойлголтын зүрүү их болцсон. Одоо ойл одоо сонсны дүүний зүрүү байна. Бидний үе сонсны гэдэг бол хүмүүс бид нар хин нэгэнд юм яриа зөвлөгөө авахыг сонсно гэж хэлдэг тийм. Одооны хүүхдүүд бол үгүй шүү дээ. Сонсныг бол яг сонсох байхгүй юу? Сонсох гэж оролдохыг хэлээд байгаа. Ойлгох гэж оролдохыг биш. Тэгээ ойлголтын зүрүү байгаад байгаа юм байна. Тэгэхээр сэтгэл зүйн төв дээр ирж байгаа өсвөр насны хүүхдүүдийн нийтлэг шинж би хинж биш юм байна. Өөрөө харьцуултын юм яваа та. Номер 2 дугаархан хинч намайг ойлгохыг хүсэхгүй байна. 3 дахь нь ээж автагаа ярих гэхээр ээж аав нь сонсохыг хүсдэггүй зөвлөгөөхөө хүсээд байдаг. Ийм том асуудал болоод байдаг. За сэтгэл зүйн зөвлөгөөнд орж ирээд тэр хүүхэд өөрөө ээж аав нь хүчээр ирүүлсэн ч гэсэн тодорхой хэмжээний хугацааны дараа дотор нь онгоогоод юу гэмдэ сэтгэл нь ууж ирж байгаа байхгүй өөрийгөө илэрхийлж байгаа. Тэгээд ярих хэрэгтэй айгүйх бай. Тэ юг алж харж байна вэ гэхээр энэ ч тэдний хооронд өрсөлдөө их байна. Тэр их өрсөлдөөн багт манай бикигийн илтгэр ээж аав дээрээс бас өрсөлдөөнийг дээрээс нь шахаад байна. Энэ их хэцүү зүйл болоод байгаа юм болоо. Тэгэхээр гол хэлчихэж байгаа санаа зүгээр л бүгдөө нэг зүйлдээ санал нийлээ ёо эцэг эхчүүдээ. Би ч вэ энэ ч хідэн хүн өсгсөн ч юм бай. Хүүхд толгон түлхүүр өөр. Хүүхд толны түлхүүр өөр. А тэр түлхүүрийг та олох хэвээр. А тэрийг олохын тулд та мэдхгүй үгээ хүлэн зөвшөөрөх хэвээр. А хүлэн зөвшөөрсөн цагт та бусдаас хэрэгтэй мэдээллийг сонсч авч чадна. Үргэлж миний зөв те би мэдж байгаа гэсэн энэ хандлагатай байх юм бол тэгээд ер нь та өөрийгөө хүмүүжүүлэхэд ч хэцүү болоо явчих бол тийм шүү дээ. Тэр нөгөө харилцаан дээр ан цав үүсэх нь илүү их болчих жоох. Одоо жишээ нь хоорондынх нь зайн улам холдохоор чинь нөгөө нэгнийгээ сонсох боломжгүй болж байгаа тал яг адилхан байхгүй тий. Одоо хоёр иргэн нэг наан цаан зогсчихвал ашигчаад байгаа тал адилхан болчиход байгаа юм л дээ. Тэгэхээр намайг ялж байгаа бол айгүй зүг. Гэтэ хүн хөөх түмжилэн тал дээр юугаас ингээл том том яриад байгаа чинь яг гэрт ороод ирэнгүүт би ихнэрээс яж удаа тэгдэм юм арайгаас. Хамгийн гол асуулт чи энэ улаан палаштнууд байгаа шүү дээ. Гадаа нөөртөө яриад байсан яг оронбот бүх юм хийж байгаа юм. Яс ингэ анзаарсан чи тэнкрүүдлийг яриад байгаа. Улаанууд ер нь чимээгүй сонсч. За одоо тэнгэр болж байгаа хайшаа давчих. Надад нэг асуулт байна. Юу гэхээр бид хоёр нэг юм ингэ ярьдаг байсан юм даа. Бяцхан мессенжер гэж тэмцээнүүдийг өмнө нь болохоор нэг анзаардгүй байсан. Одоо сүйд ингэ анзаарангууд ер нь ингээд хүүхдийг багаас нь за ингээд нүрээ оруулаа бодвол үсээ ороовол хөөрхөн эсвэл чи энэ хувцыг өмсвөл илүү хөөрхөн гэдэг нөө хүүхэд уулын байгаагаараа тийм гоё үзэсгэлэнтэй гоё байгаа гэдгийг бид нар бүгдөө мэдэн лээ. Тэсгэрнээсээ өөрийн мэдлгүйгээр л хүүхдээ ганглаад хүүхдээ багаас нь ингээл одоо нөөрийн бодуулгаа харагдчихээн чи үсээ ингээл оруучил гоё юм байна гэдгийг ойлголтуудыг өгсөр хаад хүүхд багаасаа өөр өөригөө ингээл голдог би ингээгүй л онцгүй ч гэдэм юм мэдрэмж бүр багаас ингээл сучт юм болоо гэж дээр ингээл ярьсан. Тэгээ энэс ингээл харахаар яг эрттэй хүнтэй адилхан хүмүүс ингээл нөхрийн л яриад байдаг. Нөхрүүд гадуур ингээл бизнес хийгээл ажил амьдралтай тулдаж тулжаал гэртээ ороод ирэхэд нь эхнэр нь давхар шөөмжлөө юм хэцүү хэцүү өнтөр гэл ярьдаг штэ. Яг энэ шиг хүүхэд хар багаас яг ингээд энэ амьдралд ингээд гараал хүн болгонд хүлэн зөвшөөрөхтгөл өөрийгөө ойлгуулах гал ингээл те өөрийгөө олж авах гал явж явж аль гэртээ юм хүнтэй ээж аваар нь сонсохгүй байл тэгээ одоо хин сонсох вэ гэдэг нэг ийм асуудал гарч ирэв. Энэ тэлэр та нар бас яг юу гэж боддөг вэ? Би энэ өөрийнхөө үзлэгийг ярингаа асууц шүү. Гэл амжилт ярьчлаа гэ. За тэр одоо жишээ нэг хүүхдүүдийн бяцхан мэс ч юм уу одоо нэг хүүхдүүдийн чаленжуудууд чинь тийх хүүхдүүдэд хүүхдүүдийн контест буюу одоо ямар нэг уралдаанд оролцуул чинь тэр түрүүний яг хэлсэнчлэн хэрэ хүүхэд өөрөө хүсэж байгаа бол тэр эцэг их одоо юу гэхтээ төлөксөн төлхөөгөө хүүхд өөрөө хийчихдэг юм. Тэгээ одоо манайх бол 6 насаас эхэлж ингээд хүүхдүүдийг одоо сургаж эхэлдэг. Тэгээ ингээд сурахтаа бол бид нар яг нөгөө хувь хүн талаас нь зөв хүн байлгах те эмгтэй хүн үн цэнтэй шүү гэдгийг ойлгох те тухайн хүүхдийг ингээд айгүй чухал хүн шүү гэдгийг ойлгохын тулд хичээл орж байгаа. А тэрийг ойлгоцсон хүүхд өөрөө мистэ ормоор байноу, тоогоо бодмоор байноу, тэрийг өөрөө сонголтоо ихс тахгүй. А харин энэ дээр нөгөө миний шүмжэлтэй ханддаг хэсэг юу гэхээр яг төрөний хэлсэнчлэн эцэг гэхийн талаас буюу эцэг гэх би багтаа юм байгаагүй ингэж чадаагүй ч юм уу те миний охин одоо яг ээжийнхээ баг хүслийг биелүүлээд ингэх сточ гэдэг юм уу нэг иймэрхүү хандлагууд бас нэг дийлэн их бас тодорхой хуваар бас байна. Тэгээд бидний анзаарч байгаагаар бол эцэг эхтэй нь айгүй сайн тулж ажилладаг. Тэгээд эцэг эхтэй нь ажиллахдаа хүүхэд чинь хүсэж байгаа бол явуул. А хүүхдээс асуу, ярилц. А тэгээ мэдээж анх орж ирж байгаа хүүхдүүд чинь айгүй ихтгэлгүй ингээл янз янз хүүхдүүд орж ирнэ л тэ. А тэрний ихний 2-3 хичээл ороод багш нь манай багш нар ч дандаа мэрэгчлийн хүүхдтэй ажиллаж сурсан юм. Мэрэгчлийн сертификаттай юм багш нар. Тэнгүү тэр багш нар чинь ингээд заагаад эхлэнгүүт хүүхд нэгтдэг байхгүй. А тэгээ асуудал юунд дэвэ гэдгийг багштай ярьж эхэлдэг.
аав ээж дээр хасаа өмнө багштай ярьж эхэлдэг. Тэгэхээр нөгөө багш тэрийг ойлгоод за тэгвэл одоо энэ хүүхэд ийм сонирхол биш байх те шатар тоглох илүү сонирхолтой юм байна гэдгийг нь багш нь аав ээжд нь хэлэнгүүт аав ээж нь аа тийм үү гэж хүлэн зөвшөөрдөг. А гэтэл өмнө нь хүүхэд тэрийг бас хэлмээр байсан үед байсан байгаа байхгүй. А гэтэл тэрийг ээж магадгүй ээж аав нь яг өөрийнхөө хүслээр харсан байж болно шүү те. А нөгөө хэсэг нь ахаад нөгөө талаас нь харахад ингээд амар гоё өөрийгөө ингээд аягүй гоё илэрхийлмээр байгаа. Бүр багаасаа ингээд бүр юм намжиртай охтууд бас байна. Бүр ингээд амар гоё плаж өмсөөл үсгээд хотлордуу өмсөхийг хүсдэг те. Ингээд юу гэх юм аягүй гоё цэцэг мцэг хатгаал ингээд ус толгоёо янзлал ингээд хүсдэг тийм охтууд бас байна. Тэгэхээр ингээд тэр охтууд ч юм бол ээж аа хүссэн үсээгөө хэлсэн хэлээгөө би явна. Би юм дингэн. Би ингээд ингэмээрэн. Би тайсан дээр алхаж үзмээрэн. Ингэмээр ингээд аягүй юм хүслээ шууд илэрхийлдэг. Тэгэхээр нөгөө хүүхэд өөрөө хүслээ яаж илэрхийлж гин тэрэнд нь одоо нийцүүлж бас харьцах хэрэгтэй. Тэгэд манай багшийн гол бас хилээд байгаа юм одоо илэрхийлдэг юу ойлгох төвсдэг юм нь хүүхдтэйгээ аав гэж юусэн ярилцахгүй. Тэнгүүд нөгөө багшаар дамжуулж харьцаад байдаг гэсэн үг. Тэнгүүд манай багш тэрийг ойлгонгуут ахиад хүмүүсийг нөгөө задрагааг нь буюу аль чиглэл нь илүү боломжтой, аль чиглэл нь танаа хүмүүсд илүү суурн байгаа ч гэдэг юм уу. Тэрийг бас задлаад өчтдөг. Тэгэхээр одоо нөгөө одоо аль хин нэгний хийж байгаа ямыг бид нар нөгөө бас буруу зүг гэж ангилахаас илүү тэгэр хүүхдийн сонголтыг хамгийн түрүүнд хүндэтгэх хэрэгтэй. Тэгээ одоо жишээ нь бид хоёрын хувьд ч гэсэн яг андыг өөрийнх нь сонголтыг амар сонсдог байхгүй. За чи юу гэж бодож байна? Минийх чи яамаар байна? Гэл тэгэнгүүт анд өөрөө би нэвтрүүлэхт орно эсвэл орохгүй гэдээ өөрөө шууд хэлнэ. Яагаад тэгэхээр одоо бид гурав тиймэрхүү саналууд аягүй хийдэг. Тэгэнгүүт чи андаас өөрөөс нь асуувал минийхөө нэвтрүүлэг ийм нэвтрүүлэг ингэж ингээ гарна. Иймэрхүү юм ярих юм байна. Чи орох уу гэдэг юм. Өөрөө орно орохгүйгээ хэлдэг. Тэгээд орно гэвэл авч орно, орохгүй гэвэл авч орохгүй. Түүнээсээ битээр чи битээртээ заавал орох ёстой гэж бас болохгүй. Тэгэхээр энэ мэдчихсэн нөгөө хүүхдээг сонсох буюу эцэг их өөр хүүхдээ хүүхэд утгаар нь биш хүн утгаар нь харьцаж сурах нь аюултай. Тэр чинь нэг хүн яваад байгаа байхгүй юу? Өөрийн гэсэн бодолтой, өөрийн гэсэн үзэл бодол суурч тогтсож байгаа тийм. Тэгэхээр тэр зүйлийг бас хүнддэгдэг байх нь эцэг ихийн хүүхдтэй хайртай байх нь шинж штеп. Миний бодлоор бол нөгөө талаас бол шин би бол ингээд эндийн засгийн хилэгдээ нэг тийм үгүүд байх одоо орчин цагийг үүг тодорхойлдог байх гэхээр төгс өрсөлдөөн зах зээл нь. Тэрийг энгийн үйлбэрлүүд оруулж тайлбарлал нь өрсөлдөөн маш өндөр болсон. Ийм цаг үе. Тэгэхээр энэ өрсөлдөөн бид нар ингээд өрсөлдөхгүй ч гэдэг юм уу одоо тий угээ бид гэж хүсэхгүй байх гэж суулаа гэд тэртээ тэргүй тэр өрсөлдөөн явахгүй гэсэн үг биш байна. Явдгаараа явна. Олон улсын төвшин төр тусмаа дэлхийн хэмжээнд гардгаараа гарна. Ямар нэгэн хэлбэрээр өрсөлдөөн, эрүүл өрсөлдөөн байж яж бас тэр дундаас хүмүүс цойлж гарч ирдэг. Чанар дундаас чанарчдаг, чадвар нь бий болдог тий. Тэгэхээр бид нар бас хитрхийт гэж нөгөө хүмүүсийг одоо юу гэдэг түрүү мэдээж явуулдаг дүнгийн төлөө бол уралдаан гэдэг нэг юм. А ихтэй яг амьдрал дээр гараад бие дааж амьдрч явах тал дээр нь мэдээж өөртөө маш сайн хөрөнгө оруулалт хийж өгч зүйл нь юу вэ гэхээр одоо яг энэ төр хоо зүүн мэдлэгээс эхлээд тэр хүн өөрийн үнцэнэ өөрийн дотоод нөөц болцоо чадвараа таньж мэдэх гэдэг л хамгийн чухал байгаа байхгүй. Өөрөөр хэл хүн өөрийгөө таньж мэдчихэж л бусад эмийг илүү сайн ойлгож таньж мэдэх. Өөр нь эхлээд өөрийгөө л таньд мэдчих юм бол бусад эмийг таньж мэдэхэд бол тийм хэцүү биш байхгүй. Хамгийн хэцүү юм чинь бид нар өөрийгөө танихад байдаг шүү дээ. Би яг хин юу хүсээд байдгийг, юунд дуртай, ямар авьяас чадвар, ур чадвар байгаа юм, хэн болмоор байгаа юм тий. Тэгэхээр тэр болгон дээр яг хуу тодорхой хэмжээний сонголтонд нь жишээ төрүүний дээр мессеж гэдэг юм уу, гоо зүйхэн талахын юм би орж ирж байгаа гэж бол ойлгоод байгаа байхгүй. Миний харж байгаа юм зүг. Жишээ манай хүү бол одоо ингээл Дубай руу ч гэдэг юм уу тэмцээнд яваал, уралдаанд оролцож ирсэн шагнал аваал, анх усэр гүржтэй бол гүржрүү жишээ нь явахаас өмнө бол их тийм дотгошогоо жоох хүүхд тулцсан байсан байхгүй. Ер нь жоох нэг хүнтэй гэж юугаа илэрхийлэхгүй те. Хүүхдүүдтэй нэг ихтэй гэж үзэл бодлоо илэрхийлээд байхгүй. Тэнд очиод ингээд хаар шаар цагаа гэл бүх хүүхдүүд унцоо ороод ойлголцохын тулд үеийнхаа хүүхдүүдтэй ингээд ямар нэгэн хэлбэрээр тэр хүүхд чинь ингээд хэл хүртэл сурч байгаа. Айлаасаа нэг хүнийх нь инстинкт нөөдлж байгаа. Тэгээл хэл ус хүртэл сурах хэрэгцээтэй болол эхлээд тэнд оролцоод яваад тэгээ тэр үед ингээд өрсөлдөөнд ороод буцаад ирсэнийхэн дараа өөртөө итгэл бусдтайгаа харилцах харилцаанд илүү нээлттэй. Өөрийнхөө үнэл хүнлэмж нь нэмэгдсэн. Өөр болчихд гэл юм байл л дээ. Тэгэхээр бас юм хоёр талтай гэдэг шиг а ер нь бол хоёр талын харж байгаа миний бодлоор жингийн тухай дээр аль нь илүү жоохон жин дарж ийн тэгвэл тэр тал руу тэр юм руу шийдвэрийн нэг зүг гаргаж өгж жоохон бас зүг байх шүү дээ. Тэр нөгөө өрсөлдүүлж байгаа тэр тэмцээн тэр челленж үрд үнэн л их чухал юм тий. Энийн үрд үнд чи юу болох вэ? Ялах нь чухал биш үү? Ялах нь ерөөсөө чухал биш тий. Тэр чинь дунд нь маш их юм сурж байгаа л гэсэн үг тий. За, наран матрийн гэрүүлээс яа. За, манай багаас. Манай багаас. Чир. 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 Асуулт нь юу вэ? Маш. Асуулт нь
бол юм байсан. Хүүхдээ хүүхдээр нь байлгахгүй л гэдэг. Гэхдээ тий хүүхдээ хүүхдээр байлгахаас гадна нөгөө хүүхдийг өөрөө өөрийгөө нөгөө бусдад ойлгож хүлэн зөвшөөрүүлэх тэр зүйл чинь ингээ гадуур аягүй хөө штэ. Одоо ингээл гэрээсээ гараад ингээл хаасаггүй л байгаа хэ. Хин нэгэнтэй ингээ айлтхан болохыг харагдах эсвэл одоо ингээл өөрөөрөө яг байж аж хүлэн зөвшөөрүүлэгдэн гэдэг ойлголт байхгүй болоод байгаа учраас жишээлбэл ээж нь одоо гэрийнх нь хүртэл ингээл охиныхоо үсийн янзалж гоё харагдана. Энийг өмсөлч илүү гоё харагдана гэдээ өөрөөр нь байх болцоог нь олохгүй илүү гоё ингэж болж чи гоё хүмүүс тоогдно гэсэн ойлголтыг багаас нь сулгаад байгаа учраас хүүхэд гараал амьдрал дээр ингээл хаасаагүй хүмүүст өөрийгөө ойлгуулах гэж завдаг. Тэг гэртээ ирээд ээж авдаа бас өөрийгөө ойлгуулж чадахгүй байл энэ хүүхдөд яах аа хэцүү юм бэ юм шиг байна л гэж ярьсэ. Энэ тал дээр юу гэж боддөг вэ? Тий. Аа одоо ойлголоо. Би өөрийнхөө амьдрал дээрээс л хартай төвшөөл бид жоох Монголын хүүхдийн ордонд за ингээд бидний клуб байхад юу за их буруу юм ярьж байгаа хэрэг зөвөр миний л үзэл бодол шүү. Биднийг ерөөсөө хүүхэд байх тийм хүүхэд байлгаагүй зөвөр санагдаад байдаг. Ингээл за тухайн үед үндэсний радио телевизийн шууд 600 эдлээ. 600 эсвэл 600 эсвэл тийм. Тэгээ тийчээ чи орвол бидний хүүхэд байх чинь нэг тийм ингээл ингэж мэнгэ цосолгоо ингээл юм ингээл чэйжлүүлэл наа тоолооны өсөлтөө ингээл ингээл яг тийм яг өөрийнхөө юм байхгүй амар жүжигсэн тийм байсан санжийн айгуу тийм автомат юм шиг одоо ингээл тийм би удаа эргүү мөн биз тэгэл одоо тэр чин одоо яг тийм хүүхдийн ордын стил гэдэг нэг тийм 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 яг нэг тийм үед би бас байсан. Тэгээд би одоо зүг яхаа зүгээр нэг хүмүүсийн хүүхдүүд дээр яах өөрийнхөө хүүхдүүд дээр ярахад би л юу гэмтэ өөрийнхөө мэдрэмж чөлөөтэй илэрхийлэх тал дээр нь л их анхаарч байгаа. Аа тэрнээс биш одоо ингээл альва уралдаан тэмцээнд оролцсан. За ялж гэнү ялахгүй байна уу тэр хамаа байхгүй. Би өөрөө хүүхдүүдтэй тэмцээнд орох яг ялаад суудаа надад байхгүй. Тэ? Гэхдээ одоо зүгээр хүсэж байгаа мянгалт өлгөнөгийн яриад байгаа зүйл миний хоёр хүүхд өөрийнхөө үзэл бодлыг чөлөөтэй илэрхийлдэг байгаасаа хаанч тийм байгаасаа тэ одоо ер нь миний хоёр хүү яг тийм байгаа нь би их баярлалаа. Левтэнд орвол яа твэлэр Танихгүй тамиг юм арил. Э манай аав сэтгэл зүйч яагаад ингэ юм ярил. Тэгэл хэвээр өстой гэрд болсон хамаг юм ярил. Айгуу чөлөөтэй өөрөө хэлж. Би яг зүгээр тэрүүнд маш их баяртай. Өөрөөр хэлэх юм бол аль ч газар очиод өөрийгөө илэрхийлээд яриад чадчихдаг ийм байхгүй бол тэгхгүй бол ингээл нэг юм ярахт нь зөв буруу гэж шүүмжлээл эсвэл бусдын хүүхдүүдтэй харьцуулаад эсвэл хувцс дээр нь ингээл авах хэцүү. А гэхдээ нөгөө талаасаа энэ үеийн хүүхдүүд өөр байна. Одоо манай хоёр хүүхд ингээд уул нь баг штэ тэгсэн мөртлөө яг ижилхэн хоёр хүүхд өмсөж зүгээрээс одоо л ижилхэн хүүхд өмсөхөөс бас дургуцаад байна. Жаахан махтай бол. Тийм тэг одоо 6 7 өгөхгүй ангийнхаа охтуудын хөөрхөн тэрэн цараматайгээс бас ярьж одоод байна. Тэ? Тэгэхээр би өөрөөс яг одоо зөндөөх суралцаал явчихсан. За би энэ дээр алдчих юм байна. Энэ дээр онж байгаа юм байна. Тэгээд дээрэс нь одоо гэмтэй манай эхнэр энэ тал дээр баг надаас илүү их олон зүйл уншаа танилцаад яатсан. Тэгээд би өөрөө баг эхнэрээс баг зөвлөгөө аваа явчих. Практик талаас нь чинь практик талаас нь явчих. Тэгээд хоёр хүүг аюу ядгал та багаас нь тоглоомын хүртэл ер нь ал өөрсдөө бүрэн сонголдог. Ийш тийш явах та за ямар тоглоом захих юм юу үсэж ингээд тэрийг нэг аюу сайн сонсдог. Тэгээд хувцал дээр ч гэсэн яг жоохон бахт нь л ижлэх хувцас авч өгөхгүй бол ууралт гэсэн нэг ойрхон хоёр насны хөвгт чинь нэг нэгтэй аюу их барьцсан. Одоо болохоор эсрэгээр ижлэх хувцас айгуу дургу бид хоёр ямар ихэр юм уу өөр уфт завж өг гэл ер нь тэгэл яг хүслийн айгуу сайн сонсдог тэгээ тэрнийх нь даавуулыг хийх гэж байна. Сайн байна уу? Сайн байна уу? Ямар гоё газар вэ? Сайн ирсэн үү те? Вау вау. Ороод вау вау л гэл. Тэгэл янз янз юм хийх гэж үзэл байна. Үндээр байх юм аа. Тэгээ айгуу минимал тэгээ. Хэлэх үг ал. Энэ тооны контейнер уу? Тий. Энэ 20. Энэ 20. 22. 22. Аа 22. Шууд яга тацалаа. Шууд бодлого байрчсан. Ямар гоё юм бэ? Ерөнхийн тий ерөнхий санаа бол гэр бүлүүд зориулаад өөрсдөө ерөөсөө бүгдийн өөрсдөө багаараа ярилцаал. Мундаг хийсэн. Тэгэхээр гоё яг хүндээ зориулж хийсэн байна. Тэгээ хүмүүс нэг ямаа химэнцсэн биш. Хүний тав тухыг бодсон байна. Тэгсэн. Тэр. За би энэ талаа нэг их зормоор байна одоо. Энийг одоо та нар өөрсдөө хийсэн үү хүнээр захиалгаар хийх үү? Өөрсдөө л хийгээл. Өөрсдөө хийгээл. Одоо энэ нөхөр нэг ч ерөнхий менежер. Тэгээ нөхөр нь үүсээ байна. Нөхөр нь ерөнхийдөө аа. Тэр энэ хоёр яасан. Энд тэрэр юу гээ нөө манай охин гаргадаг гэж энэ хоёр. Манай хүн бол хаа бүтээн байв. Өдөрт хүн би өдөрт хийж байгаа юм шиг.
Аха, одоо ингээд нийт 25 хаос байгаа. Манай нөхөр бас дайжгүй танилцуулсан байна тий. Тий, дайжгүй. Аха. Ерөнхий санааг нь манай нөхөр гаргаад. Тэгээд яг хийх нь бол мэдээж багаараа хийгээд. Одоо ч нь юу лээ? Бараг 2 жил хийсэн тий. Тэр хийж ашиглах нь. Сайн наадмаар орсон. А энэ хаос нь болохоор сайн. А яг үндсэн үйл ажиллагаа маань болохоор 2013 оноос анх 5 гэр барайл хийсэн. Гэсэн гэртээ хийсэн санагдаад. Тийм. Тэгэл яг гэр бүлийн чиглэлээр ер нь ажиллах хэрэгтэй юм байна гэх. Тэр хоол болон тэр хоол сайд. Тийм, хоол угаасаа айгуулж хот тий. Тэгээ нөгөө энэ тийм дамралтын дээр бас нөгөө ууж идсэн хүмүүс яваад байдаг. Тэгэхээр хүүхдүүд гацаа санаа зовдог. Бухгүй ингээл яг бас аа гэл найрын дуу муу юу. Хүн тус. Манай гол зорилго ч нь удаа тэр. Яг гэр бүлэрээ. Бидний ерөөсө гол онцлог яг тэрэндээ арихгүй амралт гэдэг концепцийг анх гаргаад баг үйлчлүүлэгчдийнхээ 90% татгалзаал арихгүйлахгүй гэж. Тэгээд хэдэн жил тийч хөдөлсөний хүмүүс аймаас яана арихгүй амралт гэж юу гэдэг юм бэ? Айгүй хоёо гэд үнэн дээр бид хүртэл нөгөө ажиллуулж байсан би битээр хүртэл нөгөө энэ хэдэж эсрэг үйлчлэл үзүүлээ. Арихгүй гэхэр чи хээ ирэх юм гээд айгүй. Тэгээд ингээл аандаа нөгөө яг л нэг хоштой яах вэ? Яаж тэгээд одоо энэ нөгөө дүүдү хөтөлбөрт дээр оролцоод ингээ гэр бүлэрээ тэр хөтөлбөрт оролцоод ирэхээр бүр гоё мэдэрнэ. Тийм, яг гэр бүл ингээл нэг хамт байхаараа ийм гоё ийм юм байх гэсэн. Тийм. Юу аав ээжийг цугтан те хөвгтөө зүүн байх гэсэн. Одоо ингээ бодоцсон чинь ер нь хүүнэрт юм биш үү? Тийм. Тийм. Тэгэхээр энэ дэр нэг ийм би нэг ийм уншижээс байхгүй. Энэ хүүг өсгөж байгаа аав ээжнэр энэ хүүхдүүдтэй эмгэгтэй үнийг хайрлах, эмгэгтэй үнийг хүндлэх тал дээр анхаараач ээ, идэр чинь гарч ирээ те, эмгэгтэй үнийг хүндлэхгүй, эмгэгтэй үнийг муухан хайрцдаг. Хүү гэхээр за энийг юм өөрөө ингээд очроолчихно гэж хальчаадах юм аа. Чи хүү чи хамгийн чухал хүмүүжлийн одоо хүмүүжил авах усуу байна. Нээс биш эмгэгтэй хүүхэд болох ингээд эмгэгтэй хүүхдүүд дээр ингээд яадаг. Тэр та бүхэн хүүхдээ одоо хүүнрээ яаж хүмүүжүүлж эмгэгтэй хүүхдийг хайрлах тал дээр, эмгэгтэй үнийг ойлгох, хүндлэх тал дээр ямар одоо бодлого ч гэдэм юм юу барьж байна? Манай гэр бүлийн хувьд ер нь бол лав айгуу тийм үлгэр жишээ ялдаг. Ерөөсөөр эхтэй хүүхдүүд болохоор аавгаа өөрөө айгуу төрстэй. Жишээ нь ингээл манай нөхөр намайг манай гэрийн тэргүй адагтай гэж тоглоод дуудан тэрийг хүртэл хүүхд сонссон намайг ээжэ та манай гэрийн тэргүй адагтай. Тэгээ адагтай нэшэр хоолой гэд мэдээл. Ерөөсөө яг аавынхан жижигрүүлсэн үйлдэл байгаа байхгүй. Үсээ хүртэл ингээл аавтайгаа адилхан болохгүй. Аав нь юу хэлж дээ ерөөсөөр аавынхаа тойл аавынхаа үлгэр жишээ л бол тийм л. Тийм болохоор ер нь айгуу зөв явж байгаа. Алуул гэж одоо таа шүү дээ. Манай нөхөр маш зөв үлгэр дуурайл үзүүлдэг байх гэж боддог. Байгалийг гэсэн жишээл бол өгдөөмтэй байгаль дэлхийг хайрлах хэрэгтэй гэж битээр заадаг. Одоо модны мөчрийг одоо хугалж болохгүй. Тэгээд энэ тэнд модны мөчр ингээ хугалж байгааг харчих юм бол энэ одоо энэ байгалийг хайрлах хэрэгтэй яагаад модны мөчр хугалж байгаа гэж одоо ингээ гайхаад байгаа шүү дээ. А нөгөө талаас ингэдэм байна. Сая охинтой уусан. Тэгээ манай ах одоо 5 сартай. Хамгийн анхны бодлыг би шууд бикэд хэлчихсэн. Тэр нь юу гэхээр юу найд залуутай болно гэхээр уура тэр нь амар байдаг. Ямар юм байдаг бол өстө хүмүүжүүлнэ гэж. Йоо, өөрөө охинтой болохоро. Тэр тал дээр санаатай. Жинхнээс ач холбогдол өгд юм байна. Одоо бол яг хуу ярьслага өгч жоохт би өөрөө охингүй байсан бол ярьслага өгч жоохт бол ингээд ингэх болоо тэх болоо гэж ярина. А яг ингээд охинтой болоод мэдрээд ингээд тэврээд яхаар эмэгтэй хүүхдийг аав хүн ари өөрөө хайрлалтай юм байна. Нэгдүгээрх нь нандгийнч хармалж тэгээд нэг муухай гаргал хэд нэг өрөвдчих юм уу те ингээл бас нэг хүүхэд гаргаал ингээл хүтээ суугаал ингээл тэрийг ингээ харахаар цаанаас яагаад ингээл хайрлах хамгаалах өрөвдөх бүхэн зэрэгцээд тэгээд одоо бүр саяны асуулан дээр илүү гүн гүнзгий ер нь тусаж байгаа хүүхэдтэй энэ тал дээр анхаарал ийм бай те. Тэгээ ялангуяа охтуудтай одоо манай хоёр хүү ингэдэг байхгүй хизээч хүүхдүүдтэй ингэ төрөөс гар уур зөгтөггөө. Тэгээд эмэгтэй хүүхдүүд одооний эмэгтэй хүүхдүүд арай нэг жоохон биерх байгаад байгаа юм хүүхдүүд биш. Тэгээд энэ төр юм бол ингээ ангуут эмэгтэй хүүхдүүд лэхэд эмэгтэй хүүхдүүдтэй чи тэгж болохгүй ингэж болохгүй эмэгтэй хүүхдүүд зай тавьж өгч дээ. За гэл одоо яг ингээл суралцах үе дээр явж байна. Одоо жишээ нь нөгөө яг наадад яаж хандж байгааг нь анд яг л одоо угаасаа аавыгаа дөрөөдөг гэдэг чи яг л үнэн л тээ. Тэнгүү одоо Бэки бол ингээ хаалгаар төрүүлж оруулна, хаалга онгоолгож өгнө, нэтрэг ингүүд одоо анд бүр ингээ амар
Тэр мөрөн дээр ингээд амар суралцаад би ингээд юм хэн барьцсан, амч гэсэн юм хэн барьцсан маа мөртлөө надад төрүүлж хаалга онгоолгож өгөөл орцоор хэрэг хүн яг тэгж хаалга онгоолгохтанд гарч тааруул бас онгоолгож өгөөд ч гэх юм ингээд нэг юм эрэгтэй хүний нэг юм джентл зам байна л да юм одоо халамжтай гэх юм уу тий нэг юм хүндэтгэлтэй гэх юм уу тийм юм амар андад одоо манай хүүд аягүй их анзаарагддаг тий би аягүй олон эцэгчүүд бас тэрийн хүүхдүүдэд сургадаг байх гэж бодож байна тэгээд одоо нөгөө бас манай хөгт ингээд мэдгүй аав нь тэгдэг болохоор тэгт юм уу ингээд авиг хүнийг магтаж урамшуулах бас их дуртай. Тэгээ ингээд намайг ингээд палаж энтер өмсчөнгөт манай хөгт ингээд бүр өстэй амар магтдаг. Ямар ээж та ямар гоё харагч байна. Миний ээж та дагн юм аа маа яасан. Тэнгүү чи би чи бүр аав нь хэлж байгаас илүү надад нөгөө амар чухал юм шиг сонсогдсон шүү дээ. Тэгэл би чи тэгсэн өдрөө ингээд айгүй гоё гიშгэж алхаж болохгүй. Миний хувь унсын нүрэл хуурж муурсан байна. Хамсаа янз. Миний хувь унс хуурсан байгангууд л ээжээ юу арай ганцаар болсон байна мэн гэхдээ ингээд нэг юу тийм айгүй тийм нөгөө арчаа талаас нь намайг ингэнгүүд би ч гэсэн ингээд айвчэн штэ миний хүү намайг бас харж байгаа шүү ч гэж бодд юм уу тэнгүүд эргээд бас хүү маань бодсон ш бас бид хүрээл бас ихнэр авахта мэдээж ээж маань ингэж би явч явдаг байсан те ихнэр маань ч гэсэн юм байх хэрэгтэй ч гэх юм уу нэг юм шалгуур цензуур бас тогтчихж байгаа болоо тэгэхээр эн чи эргээд бас нөгөө хоёр хос бибиндээ таарч тохирсон те бибинийг үлэн зөвшөрсөн байхад нь нөлөөлж байгаа ч юм болоо гэж бодоол ер нь хүүхэд ингээ аавыг айвуу хдүүрээд юм байд уур амьсгал айвуу чухал юм байна гэж тэрийг бас айвуу их ойлгож байгаа. Ер нь л гол цоор хүмүүжлийн чинь авж байгаа газар бол хамгийн цагаа өнгөрөөж байгаа гэр бүл л байгаа шүү дээ. Тэгэхээр гэр бүл доторх эхнэр нөхрийн харилцаа тэр тусмаа аавынх нь ээжтэй харилцаж байгаа болон бусад одоо эмэгтэй хүмүүстэй харилцаж байгаа харилцаан дээрээс тэр эхтэй хүүхд чинь өөрөө ерөөхдөө харцж байгаа. Заагаад байгаа ямар шаардлага байхгүй. Зүгээр л байгаа бодит байдлыг чинь л харцж байгаа. Бараг түрүүмийн хэлсээр хумсын жанзарааг байхад л анзаарсан байдаг гэдэг шиг бидний анзаараггүй юм хүртэл анзаарч хараал явж байгаа. Тэгэл за энэ бол мэдээж эрэгтэй хүүхд бол яг өөрийнхөө адил би бол аавтай адилхан эрэгтэй юм байна. Тэгэхээр эрэгтэй хүний ертөнц гэж ямар ертөнц байгаа гэдгийг аавараа төсөөлүүлж ингэж ерөнхийд нь харж байгаа. Чи харж байгаа байхгүй тий. Тэгээ одоо манай хүү бол жишээ нь зарим үед бол надаас ч илүү ээжигээ кэр хийгээл ингээл жоохон багт бол би таныг өөр өшөө яаж хайрлах уу өдөр гэлээ. Яаж хайрлах уу гэдэг. Хайрлал их ундраад л байдаг тий. Би дутуусаад дутуу хайрлаад байгаа юм шиг. Чи би таныг яаж хайрлах уу гэдэг. Цай уух уу инкүү тийг үү гэдэг нэг тийм багацаа хайрлах гэдгийг суралцаад гэж тий. Хайрлах гэдэг нь энэ юм. Тэр нөгөө бит өрийн бас амьдд зориулж хийсэн нэг зологч зэгчүүдээс хийж байгаа тий. Нөгөө амтлан буюу нохо авч өгсөн. Хоёр настайд нь тэгээд маа нохооч одоо 4 жил манад ингээд байчлаа. Тэгээ ер нь ингээд нөгөө амтнд амар хайртай буюу ингээд хүүхд угаасаа тийм соостон тиймштэй амтыг амар хайрладаг тий. Эргээд уг нь тэрийг наав ээжлээс ингээд дэмжээд өгөхөөр хүүхд ингээд айгүй их нөгөө юмд хандах хандлага нь хүнд ч тэр амтнд ч тэр ингээд айгүй зөөлөн болчтой. Ер нь амтыг хайрлаж чадж байна гэдэг чинь тэгэл хүнийг бол хайрлаж чадна л тийм шүү дээ. Хамгийн энгийн логик шүү дээ тий. Тэгэл тэр утгаас хондоо болчихсон чинь тэгээд ер нь бол амьш тэгэл лаки өсөж байгаа хта лакиг би гаргачих уу би гаргач би гаргачаад ороод ирэгээд одоо тэгээд анда өөрөө авч гаргаж оруулж ирч мэрэл ингээд асуудлыг шийдээд байгаа юм шиг байна. Бүр ингээд нөгөө айгууд нөгөө өөрт нь таатай байгаагаал илэрхийлээд байна шүү дээ тэрүүгээрээ. Айл гэр болгоно л мэдээж асуудал ингээд гардаг шүү дээ. Одоо ямар нэгэн ингээд бүр төвчгийн аргагүй ингээд хоорондоо муудалцах зүйл ингээд янз бүрийн юм нөхцөл байдлууд би бол болж байгаа байх. Айл гэр болгоно л ер нь асуудал үүсдэг. Яг энэ асуудлыг хүүхдэд яаж зөвөр ингэж ойлгох одоо зөв ойлгуулах нь дээр вэ? Таа бид маань юу гэж боддөг вэ? Хүүхдэд энийг тайлбарж ойлгуулах хэрэгтэй юу? Эсвэл хүүхдээс огт ингэж өөр өөрөнд хүүхд огт мэддэгдэхгүй тэр асуудлыг одоо маргалдах зүйлээс маргалдаа дэвлэрэх юм бол эвлэрчээд дараа нь үчилээг юм хүүхдэдээ хажууд байх уу? Эсвэл хажууд нь одоо ийл ингэ харуулаа дараа нэвлэрч байгааг харуулъя. Эн дээр ингээд нөө биг фэмилиг оролцогчд олон юм хариулаад идэх байхгүй юу? Зарим нь болохоор хүүхдүүд энийг зааж хэрэгтэй. Хажууд нь маргалцсан чамаагүй маргалдаа. Буцаа эмлэх хэрэгтэй. Зарим нь болохоор үгүй энэ насан болоогүй. Ядаж хүүхдийн дээр суурийн хүмүүжлийн насан болсны дараа хүүхдэд өгүүлэх цаг нь болоход одоо хүүхдэд тэр маргааныг амьдрал болох маргаантай буцаа эдэрдэг юм байна гэдгийг харуулах ёстой амьдрал янз янз ойлголттой юм лээ. Ийм тал дээр. За энэ чинь дандаа улаан багаас эхлэ хариулчи тээ. Манай гэр бүлийн хувьд ер нь л хүүхдүүдтэй хажууд хэзээ ч муудалцчих үзээг. За. Тэг ер нь бол ихдээ яг хүүхд байсан чиг амар том муудалцсан гарч байгаа. Тийм болохоор үзүүл одоолт тийм үзүүлэг авч юм я насан ч гэсэн арай жоохон очроос муудалцах зүйл гарсан гэсэн хажууд нь муудалж байгаа харагдах байх гэж байна. Ямар нэгэн байдлаар өөр өөрөөр дордчих юм уу?
Багтаа. Сэтгэл зүйн нас яаж ч нөлөөлөх юм бэлээ. Яг хүүхд чинь те. Хажууд нь янз бүрийн чанга дуугар ч юм ойрлоход хүүхдээ ажиж цочортой. Тэр нь бас томорсон аниоч өөртөнд юм юу тал болоод үлдчих ч юм бэлээ те. Сэтгэл зүйн гэмтэл чинь. Одоохондоо бас нас нь арай л болох байхад тэрийг ойлгох те. Тэгж чадчих. А би юм уу? Хариулчих юм. За за. Яаж байгаа хүнийг улаан гэрдээ. За за. Юу хардаа. Ер нь бол угаасаа тэр асуудалд хүүхдээг оруулах, татаж оруулах ямар шаардлага байхгүй. Энийг одоо ямар эцэг эхчүүд нь зөв гэж дэмжиж өмнөх ярилцлаган дээр орж ирснийг би мэдэхгүй. Тэр хүмүүсийг би бас буруутгахмааргүй. Ягаад гэвэл тэр хүмүүс өөрсдөө ертөнцөөх үзэл нь тийм эсвэл ээж аав нь тэгж өсгсөн байгаа гэсэн байж магадгүй. А яг манай салбраас бол үгүй. Ягаад гэвэл одоо жишээлбэл өсвөр насны хүүхэд за ийм асуудал болоод ийм асуудал болсон учраас ингээд миний ээж аав ингэж хүлээгээд гэдгийг харах юм бол байхгүй. Одоо таац өөрийгөө харалтаа та одоо бидний үзээ сууж байгаа юм шиг та нэг 5 жилийн өмнөх өөрийнхөө зургийг нэг гаргаж ирээд хараарай. Өөрийнхөө өмсөн хувцсаас пүү би өмсчөө вэ гэж ичиж өхмөр юм болно. Тэр үе миний сэтгэхүй яатсан байгаа. Би яатсан байсан юм бэ гэж боддог шээ. Тэгэхээр ерөнхийдөө бол хүүхдэд тэрийг харуулах угаас ямар шаардлага байхгүй. А хизээ яг ямар асуудал вэ гэдгээс шалтгаална. Үнэхээр эхний нөхөр хоёр салхалтын хэмжээний за бид нэр хоёр тусдаа амьдрах чаа гэдэг бол мэдээж ярьж ойлголцолгүй яах. А тэрнээс биш ямар нэгэн хэрүүл зөрчлийг хүүхдийн нүдэн дээр гаргаад авах шаардлагагүй. Тэгээ хэрүүл зөрчлийн үед ер нь тэгээд уура барьж чаддаг, үгээ хянаж чаддаг хүмүүс хийдвүлээ. Тэр эн чинь бол би зүгээр яг сэтгэл зүйч хүний үднээс өөшөөлөгчтэй өгдөг зөвлөмж бол гэр бүлтэй соёлыг бий болгох хүмүүжлийн тал дээр шүү дээ, харилцааны тал дээр шүү дээ. Ам зүрх үе юу вэ? Хүүхэд байгаад үгүй ээ. Өөрсдөө бариас сурчдаг. За жишээлбэл хүүхдийн хүмүүжлийн тал дээр ч гэсэн байгуулгын соёлыг дүрэн бий болгодог. Хоёроос доош тооны те яг тэр шиг гэр бүлийн соёлыг ч гэсэн жилдээ нэг юм уу хоёр хоон дүрмтэй хоолны ширээний ард гар утсан трастаа байна. За баярлалаа уучлаа гэж хэлдэг байна. 3 сар дадлах хийснээр дараа энэ дүрэн биш habit буюу зуршил болно. Тэгэхээр ерөнхийдөө бол нэг гэр бүлийн нэг соёлтой болоод авчих хэрэгтэй. Зөрчилдмөр яг тий баг насны хүүхдэд бол тэрийг заавал харуулаад авах шаардлага байхгүй. Тэрийг бол ямар нэгэн байдлаар эрүүл гэж зөвтгөх үнцэг бол мэдлэгийн үнийн үнцгэс бол энэ чинь бол байхгүй яг нэг хэрэг. Хүүхд тэглэж энийг ингэж ойлгож нөгөө за энэ чинь юу учиртай байна гэж ойлгож яах гэж байхгүй шүү дээ. Тэр шууд фейсбүүкээр л орд бичээл гэж мессеж. Тэр яг тэгтээ нөгөө яг нэгэн ур урин шүү дээ. Би ингээд угаасаа нөгөө хүүхд байгаа учраас битэр ингээд нөгөө ингэж чадахгүй. Тэгээд бичдэг байхгүй юу? Би аим хурдан бичнэ л дээ. Тэгээ манай хүү амийн хэцүү юм ингээд аим байрлалын даваа талтай тоглоно. Маш хурдан бичдэг. Би өөртөө хариулсаар бол утга нь алдагдаа яваа. Дараагийн сэдвээр. Дараагийн шалгуур орч. Тэгээд нөгөөдгөө буцаалаа гэж дахиад л тэгээд сүулдэ өөр өстө 1 2 хүн үгээр чод явуулчих гээд. Чод эмоджи. Гэхдээ гэтэр яг үнэн байхгүй те бид нар ингээ агаарсанд гэр бүлээр явсан заа. Тэгээд ерөнхийдөө юм болонгууд яагаад ч гэрлээ өвтөр заавал нэг өдөртөх юм битээр авчин те нэг зохион байгуулах юм. Тэгээд гэрлээ л ингээл юм биш ингээл амраад за тэрэнд болоод яг ингээл өөр юм бичгээ дахиад утга нь алдах. Айн мордон бичээ. Одоо чи тэгж яхад би бүр тэнд яаж саналд тэгж очих бичгээ. Сүулдэе ингээл баг бэлэн ингээл хариултууд бичсэн байх. Арай харга модчих. Айн модчих. Яа айн модтой. Одоо би бас тэрийг дагаад хурдан бичиж юу сураад ах. Тэгээ айвар алдаатай бич нөгөө юм. Биз бас биз сонь сонь үсгтэй юм бол явцгаа. Тэгээ яаж яхад нэг нөгөө iPhone чи өөр нөгөө өмнөөс ядаргаатай юу ингээл дураараа бичсдэг штэ. Тий тий буруу хийсэн байх нэг үс шал эсэргээр нөгөө яваа. Тэгээ буруу. Тэгээ ер нь зөв битэр одоо яг ингээд бодсон ч айгүй нэттэй яг тэгтэй байна. Нөгөө ингээд маргалтмаар байгаа. Тэ зурчлалтад байгаа уу гэн зурчлалтад үүссэн. А тэгээ тэрийг нандад харуулахгүй тулд яг ингээд бичдэг байхгүй. Бэки нэг бол битэр орны ингээд анд голд ингээд юм үзээ сууж хахаа. Бүр их уур нөгөөтлийн өрөөд бүр уур бол машинаа барьж явчих таа. Тэгээд ингээд яг орны хоёр талд байхтаа хүртэл ингээд яг ингээд ингээд байхгүй. Тэгээд мэдээж нөгөө нэг би мэдхгүй яг энийг бол одоо юу гэдэг ур чадвар энтер гэж бол хэлэхгүй. А гэхдээ юу гэдэг миний өөрийн онцлог гэх юм уу да бас л ингээд найзууд дундаа ч гэсэн яг би адилхан байхгүй аим хурдан бичээл ингээд аюу хурдан хариултууд нэгтэг те. Тэгээд хурдан хариулт энтер өгөхгүй бол би ингээд адгуулдаг яг тийм төрлийн. Тэгээд гэр бүл дээр ч сайн их анзаарахдаг байх л та. Тэгээд сайн наапа ялж штэ. Бид нар ч их амар их мессеж өгдөг уусаа бичилсэн. Тэгээд уусаа миний мессеж ингээ явчихдаг.
тэгэхээр маргалдааг магадгүй нөгөө хүүхд тугасаа тэгэл харахгүй байгаа юм чинь. Мэдээж л одоо гэр бүл юм чинь санал зөрөлдөх маргалдах юм бол гарна. Гэхдээ зүгээр бодох ёстой юм бол маргаанд ямар нэгэн ялагч хийж бол байхгүй. Хоёрдугаарт бол миний үргэлж дотор байрнтэлчээдэг эхнэртэй ч гэсэн ярьдаг юм бол эхний нөхөр хоёрт өрсөлдөөн гэж юм байхгүй байхгүй. Тэ ямар нэгэн хэлбэр. Тийм ч бас хэрвээ эдгээр гол нөгөө зарчмуудаа өөрөөсөө тодорхойлоод явчих юм бол заавал хүүхдээ хайжууд ингээд л үзэс тараад авах бол шаардлага байхгүй шээ. Яг үгүй хаа нэг үнэхээр нэг тийм санамсргүй байдлаар төсөөл одоо тооцоолоогүй байдлаа гэж юм тийм. Аа жоохон ингээд төр таар хийж ам мөрэж одоо юу гэдгийг жоохон санал зорлож байгаа үнтэй харах тиймэрхүү тэрэнд юу нэг хэмзгэлдэг байхгүй юу тийм аав шал дэми юм харууллаа да. Тэг эргээд яг битэр хоёр талд нь сууж агаад ярилцдаг байхгүй. Тэгэл ярилцал хилээд маш их тайлбарсан байхгүй юу ингээд гээд айгүй их юм тайлбарлал тийм. Тэг би бодохтой тийж бодож байна. Одоо жишээ 6 нас хүрсэн нэгдүгээр ангид орсон гэдэг чинь ингээд бичиг үсгтэй боловсралтай болчихлоо шүү дээ. Тэнгүүд ч одоо ийм хүмүүст чинь бид нар айгүй тийм нөгөө өөр өнцгөөс буюу яг тухайн төвшөнд нь тааруулж ингээд бас төвшөнд нь хурж ярихгүй болол өөрийг нь нөгөө амар доогор үнлээд байгаа гэсэн мэдрэмж хүмүүс бас төрчихвэй гэж айгаад байгаа байхгүй. Одоо нөгөө асуудлыг шийдлэхтэй хуваалцахтэй магадгүй хүүхэд оролцсон асуудал бол яг наабагийн сайн хэлсэн ингээд заавал оролцож хуваалцсан шүү дээ. Тэгэхээр одоо бид хоёрын хувьд ч гэсэн ингээд яг хоёр талд нь хэрвээ нөгөө нүдэн дээр нь яг тэгж таарчвал яг хоёр талд нь сууж байгаа ярилцдаг амар их ярилцаа тайлбарладаг гэсэн байхгүй юм ингээд. Тэгээ тийг яг тийг тайлбарлаж байхдаа хоёр биендээ нөгөө юу гэдэг нь зурчилсан ямар нэг юм юусэн хэлэхгүй. Тэгээ яг андруулж чиглэсэн минийхүү ийм шүү гэд. Тэгээд тэрийг аягуулсан ойлгодог болохоор модгүй анд ингээд нөгөө тэрэн дээр их нухацтай ханддаг гэж боддөг шүү. Тэгээд нөгөө хүүхэд гэж бас харахгүй хүн гэж л харах хэрэгтэй юм болов уу гэж бодож шүү. Манай хоёр яаж чинь тэгээд. Яа даяр тэгээд яг. Тэр чинь ингээд оролцож байгаа хүмүүсээ суралцаад авхаал ингээл аа энэ манад яг тохирох юм байна. Зарим хүмүүсийн ярьж байгаа зүйл нь манай гэр бүл жишээлбэл тохирохооргүй юмнууд байдаг. Тэгэл тэмхэн аа энэ зүгээр юм байна, тэр нь ч зүгээр юм байна гэж ингээл шүрдэл явж байна та. Юу тийм учраас сэтгэл зүйн зөвлөгөөг онлайн юм утасаар байгаад ах шаардлага бол байхгүй. Яг л мэдрэгчлэн өндөр очиод нүүр тулчтай. Таарсан тэр кейс одоо тэг гарах гарцыг авсан дээр. Тэгээ зөвлөгөө өгөхөөр зарим хүмүүс жоохон имзэглээд байдаг. Тэгэхээр яг сэтгэл зүйн зөвлөгөөний өрөө бол зөвлөгөө өгөхөөс илүүтэйгээр зүгээр харах хүнцгийг л өгч байгаа. Гарах гарцуудыг л тань салуулах гэж байгаа тэр зүйл шүү дээ, тийм ээ.